Mask Production үзүүлж байна. Намар цагийн нээлтийн тоглолт. Суаваарай, суаваарай. Суаваарай, суаваарай. Амчин зовоосон хоёр хог. Наа сүүчин гашилчих. Эд мавара, эд мавара, эд мавара. Эд мавара, эд мавара, эд мавара. Их нэрээ хүндэлтгүү бүдүүлэг хог. Ой. Наачата юу ч шодлоо. Битааварай, битааварай. Илчилтэвэж явъя. Монголоо хайж байна. Цоо шинэ инээдмийн хөтөлбөр 8 дугаар сарын 21-ээс өдөр бүр 19 цаг дээр Монголын өдөр шинэгийн соёлын төвөрдөө. Энэ одоо хэзээ юм биш. Илчиг болсон юм байсан тэг. Яв. Mask Production үзүүлж байна. Энэ намар цагийн анхны цоо шинэ инээдмийн хөтөлбөрийг үзэгч түмэндээ тохиолж байна. Охин гэрлэх үү? Хизээчгүй. Бач. Биш. Өнөөдөр чи хэдэн өдөр Даваа гайг. Шинэ 7 хоног бараг л эхэлж байна. За за. Харь жуулчин гаруул. Чам хоёр сонголт байна. Нэгт гэвэл энэ үхлээр өөх. Эсвэл охинтой юм суу. Охинтой чи сууч. Аавын бурхан хааваад инана. Нөхөр чинь Үхтэй дээр юм байна. Хара. Хара. Бусдын хайрыг хүндэл цоо шинэ инээдмийн хөтөлбөр соёлын төвөргөнөө 8 дугаар сарын 15-наас өдөр бүр 19 цаг дор. Mask Production-ы цоо шинэ инээдмийн хөтөлбөр. Эй, друзья мои! Наливаем на счастье! а? Нет, нет, нет. Уучлаарай, манай онгоцны даад хэвчлээ. Та нар илүү ачаа хайчдаг уу? Энэ хараалтаа! Манай нутагт эннээс их юм алга. Тэгвэл манай нутагт эннээс их юм алга аа? Та ч гэсэн хэрэггүй зүйлээ хаял та. Хаяа чи юу татвар хардаа? Ашаа чи. Хаяа ашаа. Хаяа чи. Ахаа. Аа тэрэг. Манай нутагт чамаас их юм алга. Монголд үйлдвэрлэв. Цоо шинэ инээдмийн хөтөлбөр соёлын төвөргөнөө 3 дугаар сарын 3-наас эхлэн өдөр бүр 19 цагаас үндэсний нэтэ дэмжицгээе. Mask Production үзүүлж байна. Монголдо сайхан амьдрий. Цоо шинэ инээдмийн хөтөлбөр. Яасан дөө? Амар гэрээ. Та усын дугааргүй явж. Тэр дугаар гарч явсан үг яасан бэ хой? Аха би байна байна. Арын дугаар чаарга. Баштай энд байна. А та нар явжээ. Наад чи надтай хамт яваа мó? Юу гэсэн үг вэ? Та нар чи эмийн сан галын хортойгоо яв гэдэг үсттэй. За загаа яв. Соёлын төвөргөнөө 2 сарын 22-наас эхлэн өдөр бүр 19 цаг дор. Чи юу юм? Бензин байна уу? Та юу юм? Оо агаа нь үнсний сав байгаа мó? Эрхэм үзэгчтэй. Байга байга амьдралдаа сэтгэл хангалуун биш шүү. Өглөөний наран өөдрөг амьдралын эхлэл. Монголдо сайхан амьдарцгаая. Mask Production үзүүлж байна. За ингээд оюутнуудаа улсын их хурлын ерхий гишүүнээс асуух асуултаа асууцгаагаарай. Бай! Наад гурван асуулт байна. Нэгдүгээр энэ оюутнуудад яагаад цагтаа буухгүй байна? Хоёрдугаар энэ монголчууд ингээд яагаад ийм ядуу амьдраад байгаа вэ? Гуравдугаар ахын зүүн чимээ нэр нь байг хакин зэ. Mask Production-ы цоо шинэ инээдмийн хөтөлбөр 5 дугаар сарын 3-наас. За өөр асуулт асуух юм байна уу? Надад тав асуулт байна. За. Нэгдүгээр сая асуулт асуусан Эрдэнэ заа хийж ба. Хоёрдугаар хог яагаад цагаасаа 10 минутын өмнө гурваа. Гуравдугаар оюутнуудад яагаад цагтаа буухгүй вэ? Дөрөвдүгээр монголчууд яагаад ийм ядуу амьдарч байна? Тавдугаар Таны зүүн Монголын үдшний соёлын төвөрдөө өдөр бүр 19 цагаас. Миний хүүд асуулт байна. Байхгүй ч биш. Аня биш. Би өвөө биш. Би буруу ярьсан. Чухам үннийг цон үгээр. Mask Production үзүүлж байна. Тэд эх орныхон төлөө инээлгсэн юм. Цоошин инээлтмийн хөтөлбөр. Бэлүү. Амхан. Амхан. Бачино. Энэ бол хүүхдийн багаас ойлгосон. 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 Үзүүлэх бэлдэг. Монголын өдөрсний соёлын төвөрнө. Би жоох илүү гэсэн. Барас. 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 Янз бүр. Энэ хоёроос барас та. Яг шүү. Бахмин босооч. Наад чи муу наад үгээ буцаач аав. Одоо имэр фрэш ингэ. Наад чи ч гэсэн бүр муу. Наад үгээ ч гэсэн буцаач аав. Одоо наад шүплээ татнаач. Юу сонсогдохгүй байна? Бодвол муухай үг хэлж байгаа үз. Наад үгээ аль ч гэсэн буцаад аваа. 3 дугаар сарын 5-наас өдөр бүр 19 цаг дор тэд эх орныхон төлөө инээлгсэн юм. Mask Production үзүүлж байна. 2015 оны хамгийн анхны инээлмийн шоу тоглолт соёлын төвөргөөнд. Та нар яхаараа миний арал руу олуулаад яриад байгаа. Чим өөрөө миний мөнгө хулгайлаа үсттэй. Компьютер тоглоомны цаанаас их байна чи. Ман чи нэгийг хацаал буцаж эргэж хараад шууд нүрийг маачаал. Юу гинэ? Нөхдөө нэг юм тодруулчих. Та нар машин андуруу, би андуурч уу? Би андуурсан. Өдөр бүр 19 цагаас Best of Mask. Тээврийн хэрэгслийн хамгийн том асуудал бол дугуй хагах. Яасан? Дугуй харчлаа. Баграад байна уу дарга? Юу гинэ? Эсвэл дорцоо байна уу? Чи юу яриад байгаа? Запас дугуй байхгүй шүү дээ. Олж ирээч. Дуу чинь хагараа юу? Хагарсан гихт ч хаашаа юм. Хагараагүй гихт ч хаашаа юм. Туслах уу? Эхлээд углаад дараа нь түүчээ тэгээд сэгсрээд дараа нь шахаад шахаад шахаад. Гүйцээ. Баяртай. Баяртай гэх нь ч хаашаа юм. Баярлаа гэх нь ч хаашаа юм. Дугуйн лам таны дугуйг 30 секундын дотор нөгөөж хийлнэ. Шаардлагатай бол та галын хор болгож хэрэгсэн ч болно. За дарга. Гурван болсон шүү. Чи халагдсан гэхэд ч хаашаа юм. Халагдаагүй гэхэд ч хаашаа юм. Дугуйн лам бидний сонголт. Mask Production үзүүлж байна. Mask Production-ы ерөнхийлөгч Эрдэнэ Заны Редер бид Монгол орон даяар анх удаа бүхний тэрийн нэмсэглэх хөтөлбөрийг хэрэгжүүлж эхэллээ. Хөтөлбөрийн хүрээнд үзэгчдийн хүсэн хүлээсэн уран бүтээл болох 100 цаг 100 цаг сайханда цоошин инээлмийн шоу тоглолтоо үүдвчний соёлын төвөрнө үзэгч түмэндэн өргөн төлөвлөхөд бэлэн боллоо. Манайха унтаж амны талаар яагаад тийш дээ. Хоёроо. Энэ юу болж байна? Яс. Юу юу чи отараагүй маш. Сайн харагдаж байна да. Өөрийг бодохдохгүй нь хоёр. Одоо орны ухаанаар бол сансар хөтөргөөд сая сая галактик төм бүмэн оддод бидэнд батлагдж байна. Харин зурхаа ухаанаар бол санчир гарагч нь аслангийн ордонд байрлаж байгаа юм да. Үнэхээр гайхалтай. Өөрийг бодохдохгүй нь. Өөрийн удагт. Хоёр тэнгээ. Манай майхан алгуулсан байгаа юм шүү. Тоглолт 5 дугаар сарын 8-наас өдөр бүр 19 цаг дор 100 цаг сайхан. Mask Production үзүүлж байна. 안녕하세요. 보고 싶어요. 네, 그리고 어떠세요? 네. 전화 부르면 때 말이니. Best of Mask соёлын төвөргөнд 11 дугаар сарын 1-ээс өдөр бүр 19 цаг дор Маскара. Mask Production үзүүлж байна. Ерөнхий бэнтлэгч Солон хороолол. Морин осон булгуугаар ертөнцийн талыг эзлэх амархан. Морин осон буугаад төрийг төвхнүүл хэцүү шүү. Би мэдж байна. Чү. Монголын хошин урлагийн Mask Production-ы морин гомдоосон Монгол цоошин инээдмийн хөтөлбөр 9 дугаар сарын 1-ээс эхлэн өдөр бүр 19 цагаас соёлын төвөргөнөн тоглох гэж байна. Мориноосоо буудгүй л байж. Морин гомдоосон Монгол. Mask Production үзүүлж байна. Тооцоогоо. Цухтаарай! Юу гарсан? Ингээ бууч яхаа. 8800. Цухтаарай! Монголын хошин урлагийн Mask Production намар цагийн шоу тоглолтын салхийг хагалж их хотын жиргээ цоошин инээдмийн хөтөлбөрөн Монголын өдөршний өвлийн соёлын төв ордноо 8 дугаар сарын 16-наас эхлэн өдөр бүр 19 цаг дор. Сайхан болтлоо шүү дээ. Яасан бэ? Юу болсон? Mask Production үзүүлж байна. We're an oyster cracker on the stew and the honey in the tea. Where the sugar cubes, one lump or two. Gonna be things. Mask Production үзүүлж байна. Алтан гахаан дайрлаг. Түүхүү. Аа, манай нөхөр төрөх гээд байна. Ирчүүд юм бэ чи юм бааштай. Цацаалаа. Mask Production үзүүлж байна. Бид 2012 дугаар оны анхны цоошин инээдмийн хөтөлбөрийг төлөвлөж байна. За бүгдээр намайг анхааралтай сонс. Та нар үргэн би бод. Чи онох уу? Зүгээр л үргээгээд аваад ир. За. Зөөц. Жов. Яасан ч он харагдана уу? Миний хажууд хөвтчих. Аа? Би чамаас айхгүй. За. Шүдэ битгий ярьцаалгатай. За чи соёлтой та чи. Би өгөхгүй мэдүү. Га хүмүүнээ чи чи солиот юм. Над нохой зүгээр байлгаа чи. Маргаашийн төлөө Монгол завгүй цоошин инээдмийн хөтөлбөр Монголын өдөрчний эдийн соёлын төв ордноо 3 дугаар сарын 1-ээс эхлэн өдөр бүр 19 цагаас. Америкийн нэгдсэн улсад ажиллаж, амьдарч, сурч байгаа миний Монголын ард түмээ. Ерөнхийлөгч миний бие маскийнхаа залуучуудтай гайхамшигтай сайхан тоглолтоор та бүхэндээ учин золох гэж байгаадаа туйлын баяртай байна. Та бүхэн энэ сайхан алтан боломжийг бүү алдараа гэж би хувийн зүгээс хүсэж байна. Анхаарал тавьсан явдалд баярлалаа. За, бүгдээрээ нэг сайхан зураг авах. Хэрэг. Аа, Фидель Кастро гоё. Байна. Юлия Тимошенко. Ангела Меркель гоё. Анцвай. Аа, Мерлин Монро. Аа. Аа, энэ ерөнхийлөгч Обама хаана байгаа? Man, I'm here. Oh, hello. Hi. How is your job? It's okay. Good. Okay. Ивент итгэгч Юта. Та бүхэндээ шуурхай мэдээ дуулгая. Мөрөөдлийн багийнхны фото дэлхийг авахаар сансарлуу хөдөглөө. Ард түмний баатар. Тэнд очиж тэгээд ямар хэлээр ярих вүлээ? Миний харцад мөрг хар гаргийг найдвартай сурна. Тэнд очиж төрөвчөрөө даллаа штэ. Монгол ухаанаар бол мөрөөдөл гэдэг чинь мөрөө өлдөг өөртөл гэсэн үг шүү дээ. 4-р сарын 11-ээс соёлын төвөргөний тайзнаа өдөр бүр 19 цагаас. Манайха шинэ гишүүн. Мөрөөдлийн баг дэлхийг аварна. Цоо шин хошин шоу тоглолт. Ивент тэтгэгч ноён пицца найрамд хотхон хүч бууны төв. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Чамайта. 3-р сарын 7-оос тусгаар тогтны ордны тайзнаа өдөр бүр 19 цагаас. Хүй хараа. Гэрт Харин тий аав чаар ирсэн байгаа зү. цаг өөр болжээ. Шоу драм. Би сэтгэлээ чинь хохиролт. Манай чи ява унаа өгöd. Ичээ зогсон шиг өгдөг өгдөг үе бай. Бай балбуулаад байртай болсон юм шүү. 91 93 67 67. Мөрөөдлийн театрын хавар цагийн цоо шин инээдмийн шоу хөтөлбөр. Гой машин мөргөөсөн нь. Зураг авахулцгаая. Хүм мөргсөн нь Энд осод харсан аа. Утас. Бүчин утасгүй бол өглөө юу? Тусгаар тогтнолын ордны тайзнаа 4-р сарын 23-наас өдөр бүр 19 цагаас. Хэдэн лайк авсан байна? Мөрөөдлийн театр. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Ерөнхий ивент тэтгэгч Бужирт. Амбогдын ард хатан дүүлийн хан хөвөнд хийж, бүтээж, мөрөөдөж, хайрлаж, дурлаж, амьдрал буцалсан энэ хотыг би аз жаргалын хот гэж нэрлэнэ. Жаргал дундсан Улаанбаатар. Тоглолт 2014 оны 9 сарын 19-ноос өдөр бүр 19 цагаас тусгаар тогтнолын ордон. Жаргал дундсан Улаанбаатар. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Тусгаар тогтнолын ордны тайзнаа 3-р сарын 5-наас өдөр бүр 19 цагаас. Дэрчиньян. Чи одоо юу шог вэ? Бид хоёрын хаяад алгуулчих яа гэж одоо. За бид ярилцгээ. Бид гурав чинь шадар уран зэрэг. Нийт нь нэгний төлөө. Нэг нь хүүхний төлөө. Лавгуц 91 70 67 67. Тэр чин би шоу драма. Мөрөөдлийн театр үзүүлж байна. Бүхэл амьдралынхаа замд бие биеийг хаяж гээдгүй насан туршдаа хамтдаа амьдрахаа зөвшөөрч байна уу? Зөвшөөрдөг. Өөрөө зөвшөөрч байна уу? Үгүй. Идгээ баяа. Уучлаарай. Аав нэрчлээ. Тусгаар тогтнолын ордны тайзнаа 9-р сарын 10-наас өдөр бүр 19 цагаас. Усандаа. Гээсэн хайр аваарай. Шоу драм. Шинэ үе production үзүүлж байна. Сайн байна уу хаа? Охинтой чинь номын санд суух гэсэн. Номын сандаа. Тэ? Би дуудаад. Шинэ үе production-ы инээдмийн цоо шин шоу тоглолт хүсэл бүхэн чинь биелэх болтугай. Түр үлээж байгаарай. Аав чи яста сайхан тэнэгтүүллээ дээ. Чи тэнэгтүүлээд би тэнэгтсэн үү те? Монголын гүлдвэрчний эвлийн соёлын төв ордонд 10 дугаар сарын 14-нөөс өдөр бүр 19 цагаас Шинэ үе production. Уулж баршгүй элс давж дуусашгүй даваа гэж байх. Шинэ үе production-ы бүтээл Монголын үйлдвэрчний соёлын төв ордон. Гимгүр ав. Баг охиныг минь үлдээ гэж. Нөгөө хоёрыг аваад яв. Миний эхнэрүүд боллоо. Эхнэр бол эхнэр бандан тас. Селфинес боллоо инээдмийн шоу тоглолт Шинэ үе production. Ерөнхий ивент тэтгэгч Luxury House and Real Estate. Шинэ үе production-ы амар цагийн шинэ уран бүтээл. Жинхэнэ джентльмен гэрте байдаг инээдмийн шоу тоглолт. 9-р сарын 19-ноос өдөр бүр 19 цагаас соёлын төв өргөөн. Бирлээ. Найзуудаа. Sorry, excuse me. Тавтай хүн байна уу? Чим гэж би бодорой. Ай таттай нраа. Анхаарлаа сургам. Аваарай! Аваарай! Ямар нэг юм хэлээч. Тойл юм уу? Сан байна уу? Жинхэнэ джентльмен гэрте байдаг инээдмийн шоу тоглолт. Шинэ production үзүүлж байна. Ундра доогуур зураас тэнгэрийн охин байна. Таква дундуур зураас тамын хүү. Шинэ production амар цагийн нээлтийн тоглолт болон Facebook-нийг зураг шиг байлдаа инээдмийн цоо шинэ хөтөлбөрөө соёлын төв өргөөнд 8 дугаар сарын 16-наас өдөр бүр 19 цагаас. Facebook-ийнхээ зураг шиг байлдаа инээдмийн цоо шинэ хөтөлбөр шинэ үе. X2 production үзүүлж байна. Амар цагийн нээлтийн тоглолт амьдрал чиний төлөө. Цоо шинэ инээдмийн entertainment тоглолт. 8 дугаар сарын 16-наас соёлын төв өргөөнд өдөр бүр 19 цагаас. Ингээд та хоёрыг эхнэр нүх. Хүе. Энэ үчи шал сохтуу байж тээ. Манайх сохтуун дүүлжилдэг. Зүгээрээ батлаадах. Хурдан батлаадах л да. Энэ үчи эрүүл дээр ирэхгүй гэдэг байхгүй. Батлаадах. Утас 32 91 73 99 23 5 6 7 8 X2 амьдрал чиний төлөө. X2 production үзүүлж байна. Амар цагийн 2 дахь бүтээл ийм нэгэн явдал. Цоо шинэ entertainment шоу тоглолт. 11-р сарын 3-наас соёлын төв өргөөнд өдөр бүр 19 цагаас. Утас 32 91 73 99 23 5 6 7 8. За за. Хоёулаа явъя та. Хош! Юу мом бэ? Юу мом? Чиний над ухаан санаа чи хаа явна? Би мом арсан юм уу? Хүн зүв зүгээр байж хат нэг момдож ирээл ийм нэгэн явдал. X2 production. X2 production үзүүлж байна. Ерөнхий тэтгэгч Гачурт Garden Ее Кофе. 13 дугаар зууны үеийн Дүүлэнт гэмтэргийн эзэн шүүг нэрээрээ олон далдарсан ширчин бүсгүй 18 наснда цагаагчин морь цаг ноён баргуудан авал эргий болон очсон байдаг юм. Намар цагийн анхны тоглолт Дүүлэнт гэмтэрэг цуушин нийлмийн таар шоу. Энэ хоёрын хайр дурлал удаан үргэлжлээгүй. Тийм ээ, ширчин танигдахын аргагүй өөрчлөгдсөн юм. Тэрний эц төгсгөлгүй идэлт, унталт, хөрхрөлт хэрээс гитэрч баргуудаа ноён тэрнийг төрхөнд нь буцаахаар шийдсэн юм. Энэ явдал ширчинд хүчтэй цохолт болсон юм. Энэ мөчөөс ширчингийн амьдрал үтсэн ядалт өт сондон болон хувирсан юм. Дүүлэнт гэмтэргийн нууцыг 9 дугаар сарын 25-наас эхлэн соёлын төвөргөнд өдөр бүр 19 цагаас тайлбар. Ерөнхий ивент итгэгч Гачурт Garden X2 Production үзүүлж байна. Ханга ханга сонсож байна уу? Сэжигтэн галзуу биерхүү нүүрэн дээрээ сорвтой дөшөгч насны зэвсэгтэй. Ханга сонслоо. Ханга буцээ, ханга буцээ. Зогсоо, ярьцлага сустай, сустай. Та хүн барьцаалсан байна. Та наад хүмүүсээ одоохон сулал. Би барьцаалсан гэж юу? Би угаасаа барьцаалдаг байхгүй юу? Та энийг зөв юм хийж яах гэж үзэж байна уу? Үгүй л дээ. Гэхдээ би барьцаалдаг. Хаш, чи юу гэдэг юм бэ? Бисэл бис юм аа. Нэгдүгээр агийнхаа бүгдээр дотшоо орцгоо. Хавар цагийн анхны тоглолт. Үгүй эмээ та хайчих нь. Би ээж нь байна. Би хараадах юм. Үгүй та ядаж бороохон аваад ордог л. Би өөрөө бороохон. 3 дугаар сарын 1-ээс соёлын төвөргөнд өдөр бүр 19 цагаас. Яа гинэ чи яа? Яа гинэ? Ээж. Багхан дэмбэрэл дээрээ хүмүүн. Super H утас 32 91 73 99 23 5 6 7 X2 Production үзүүлж байна. Цоошин инэдмийн Entertainment Show тоглолт. Яа сайхан юм бэ? Баярлалаа. Ороо өсгөч. Ирээдүйн залуучуудад амжилт хүсье. Толгой тасарлаа. Ой, муу хэрэг минь мэдгүй. Бацаада. Хилээч цаашаа. Хилээч муу бацаада. Оо, үстэй тас тас. Гүрсэн мүү? Очтингийн яа нодвэ. Ямар хүний бодолтой бандгах гай вэ? Сексисэн шулумсаа. Жолоочтой хилээч. За чи баг бүлэн буудал явсан шүү. Мөнгө өгөөрэй чи. Толгой тас штэ. Сая сандарсандаа жоохон гэтрүүлч үгүй. Та битгий уурлаарай. 4 сарын 25-наас өдөр бүр соёлын төвөргөнд 19 цагаас. Яхнэндээ, яхнэндээ. Айш, айш. X2 Production үзүүлж байна. Намар цагийн анхны тоглолт. Нэг өдрийн хаан цоошин инэдмийн Entertainment Show тоглолт. Соёлын төвөргөнд 9 дугаар сарын 28-наас өдөр бүр 19 цагаас. Байна уу? Зэнтэй. Манай эхнэрийн дуулж байгаа танд таалагдж байна уу? Юу гинэ? Манай эхнэрийн дуулж байгаа танд таалагдж байна уу? Юу гэсэн бэ? Энд нэг балаа авгаа орилоод юу ч сонсогдсонгүй. Юу гэсэн бэ? Нэг өдрийн хаан жаргалтай амьдралын амт фрута. X2 Production үзүүлж байна. Яри. Харин энэ юу хий? Миний нууц ам. Юу гэсэн үг юм? Чи намайг яд оромжиж байгаа? Би чамаас саллаа. Таван сайхан орд харш, эдлэн газар, Bentley, Rolls Royce, алмаас эрдэнэсээс салуулсан. Хараа тавлсан юм аа. Хаалаа юм. Залгаарай. Харин энэ юу хий? Миний найз ямар? Хараа манай амаргаас хамаагүй царай муутай юм байна те. Аппарат цоошин инэдмийн шоу тоглолт 2 дугаар сарын 21-ээс соёлын төвөргөнд өдөр бүр 19